Сайн байцгаана уу? Mining Skill гар утасны application ээр захиалга хэрхэн өгөх вэ? Захиалга гэсэн хэсэг дээр дарахаар сургалтын хувиар харагдана. Ямар сургалтанд хамрагдахаас хамаарат он сар нь өөр байна. За, жишээ нь 1 сарын 14-ний уурхайн чиглүүлэх сургалтанд бүртгүүлье. За, хэрвээ та шинээр ажилтан нэмэх гэж байгаа бол тухайн ажилтны ER дугаар, регистрийн дугаарыг бичнэ. ER дугаар нь байхгүй бол регистрийн дугаарыг давхар бичиж оруулж болно. Овог нэр хэсэг дээр тухайн ажилтны овгийн эхний үсгийг томоор бичээд нэрийн бүх үсгийг бүтнээр томоор бичнэ. Компани хэсэг дээр компаниа сонгоод, хэлтэс гэсэн хэсэг дээр хэлтсийн мөн давхар сонгож өгнө. Албан тушаалыг оруулна, хүйсийг сонгоно, гар утас, имэйл хаягийг оруулж өгнө. За, бусад мэдээлэл гэдэг хэсэг дээр Energy Resource компани дээр ажилд орж байгаа ажилтны алба хэсгийг сонгож оруулах шаардлагатай. Сургалтын мэдээлэл буюу сургалтын байршил гэсэн хэсэг дээр эргүүлэхээр Улаанбаатар гэсэн хэсэг байна. Энэ дээр гэрээтүүдийн хувьд ололт амжилт сургалтын төвд хэрвээ та сургалтанд хамрагдах гэж байгаа бол нэг дэх, хоёр дахь өдөр Улаанбаатар хот, дөрөв дэх, тав дахь өдөр Power Frequency гэсэн сургалтын байгууллагуудыг сонгож өгнө. Ухаан удаг уурхай дээр бол Energy Resource болон уурхайн засварын гэрээтүүд сургалтанд хамрагдана. Цэцэн хороол гэсэн хэсэг дээр цэцэн хорооллын 11-р байрны нэг давхарт ололт амжилт гэсэн сургалтын төв маань байрлаж байгаа. Бүртгэх гэсэн хэсэг дээрээ дарахаар сургалтын бүртгэл маань үүснэ. За, үүний дараагаар яах вэ гэхээр ажилтан гэдэг хэсэг дээр тухайн бүртгэсэн.